Сайн бацхан уу та бүхэнтэй наран тийм миний би мэнчилж байна. За өмнөх видео сургалтын дээрээ бүгдээрээ энэ бие энергийн талаар ярилцсан байгаа. За бие энерги маань өөрөө хүний дотоод одоо эрчим хүч дотоод батарея гэж ярьдаг тийм үү? Хичнээн бидний энэ батарея зай маань цэнэгтэй байна. Тэр хэмжээгээр бид нар ажиллаж хөдөлмөрлж за үр удмаа үлдэх ийм нөөц маань байдаг юм байна. За тэгвэл өнөөдөр цөмөрөө чөлөөт энергийн талаар яриа. За чөлөөт энерги гэдэг маань ямар ямар юуны энерги юм бэ гэхээр энэ маань уран бүтээлийн энерги гэдэг байна. Энэ оюуны сэтгэлгээний бүтээлч энергинд орж идэг байна. Тэгвэл чөлөөт энергиг бид нар яаж хадгалах вэ? Яаж энэ чөлөөт энергиг бий болохгүй гэвэл ерөөсөө хоёр арга зам байна. Өөрөөр хэлбэл бид нар байгаа чөлөөт энерги алдахгүй байх ёстой. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт чөлөөт энерги урсгалыг бие махбодд оруулж ирэх ёстой юм байна. За тэгвэл байгаа чөлөөт энерги алдахгүй байхын тулд бид нар ямар ямар алхмууд хийж явах хэрэгтэй гэдэг юм бэ? За нэгдүгээрт нь бид нар одоо бие махбодд хамгийн их хортой нөлөө үзүүлдэг арих, хар тамхи, тамхины зүйлс татгалзах хэрэгтэй. За тэгэхээр зөвхөн хар тамхичтыг бодъё. Зөвхөн арихыг л бодъё л та. Бид нар ингээд маш их арих угаад ингээд жаахан нариг цэнгэж байгаа үед бие махбод юу ч хийхээс буцдггүй юм байдалд ордог. Маш их энерги нөхөгддөг. Тэгэхээр хүний бие махбод үндсэндээ амьдралынхаа явцад яг өөрт нь тохирсон энерги нөөцтэй өөрөө цаанаасаа байдаг. Жишээлбэл хүн 100 наслаа гэхэд тодорхой хэмжээний энергийг цаанаас нь олгоцсон байдаг байна. А тэгвэл одоо ялангуяа хар тамхичдаг цөмөрөө аваад үзье л да. Тэгвэл хар тамхичд хар тамхиа татсан үед бол маш их энергийг нөөцөөсөө гаргаж одоо зарцуулдаг гэсэн үг. Тэр хүмүүс хар тамхиад татсны дараа сансрын хөлгөөр нисэж байгаа юм шиг тийм үү, сансарлуу нисэж байгаа юм шиг тийм их эрчим энергийг бий болгодог. Тэгэхээр үндсэндээ амьдралынхаа хугацаанд ашиглах ёстой бие махбодын энергийг цөөхөн хідэн цагт ашиглаад дуусдаг. Тэгэхээр одоо янз бүрийн энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллага болгоны эмчнэрийн статистик тоо баримтаас харахад хар тамхичд 30 хүрэхгүйгээр насварч байна. Энэ юутай холбоотой гэхээр биеийн энерги зарцуулаад дууссан байдаг. Мөн тамхи бас энд нөлөө үзүүлдэг. Тамхи бол маш их биеийн энерги сорж идэг нэг юм сорогч байдаг байна. За хоёрдугаарт нь юу яах вэ гэхээр бидний энергийн вампирууд гэж ярьдаг. Өөрөөр хэлбэл энерги сорогчд байдаг байна. За энерги сорогчдыг бид нар мэднэ те. А та тэр хүний дэргэд байгаа тохиолдолд таны одоо та өөрийгөө хоосон юм шиг, өөрийгөө бүр ингээд доош орсон юм шиг, өөрийгөө те ажаргалгүй юм шиг ингэж мэдэрдэг. Тэгэхээр энэ энерги сорогч нар бидний амьдралд маш их тохиолддог. Та хэрвээ энэ хүний хажууд байснараа өөрийгөө их дорой, сул, ядарсан ийм байдалтайгаар олж харж ивэл таны энерги сорогдоод байна гэсэн үг. Та ийм тохиолдолд тэр хүнээс хол байх хэрэгтэй. Гол арга маань хол байх хэрэгтэй. Мэдээж энерги нөхдөг ийм орон зай, ийм хүмүүстэй байнга ойр ойрхон уулзаж өөрийнхөө энергийг одоо нөхж явах шаардлагатай байна. За ингээд дараагийн 3 дахь одоо зүйл бол өөрийн сөрөг мэдрэмжүүдээг авч хаях хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хүнд маш олон амьдралын олон мэдрэмжүүд бий болдог. Өөрийгөө доош нь хийх, гутрах, гуйны хатаархах, айх тийм үү. За хардах, одоо хардалт бол маш их муухай юм хэлбэр. Тэгэхээр энэ болгон бие махбодд үүсэж байгаа энэ энергийн сөрөг хэлбэрүүд маань бидний энэ дотоод нөөц болцоноос маш их асчид. Өөрөөр хэлбэл чөлөөт энергийн урсгалыг шууд гаргаж идэг гэсэн юм. Тэгэхээр бид нар энэ мэдрэмжийн эсрэг юуг байлгах хэвээр хэр талархлыг байлгана, хүн баярлаж сурна, хүнийг өршөөд сурна, хүнд одоо юу гэдгийг те хамаг байдгаа зориулж чин сэтгэлийн юм одоо зөв үйлдэлүүдийг хийх нь буцаагаад хүнийг зөв энерги буюу одоо нөгөө энергийн батарея гэж яриад байгаа тийм үү, зайг маань цэнгэлэхэд өөрөө зарцуулагдчихэдэг ийм хэлбэр юм байна. За тэгэхээр цөмөрөө байгаа чөлөөт энерги хэрхэн алдахгүй байх вэ? Ямар ямар хорт зуршил, муу мэдрэмж, ямар энерги сорогчудаас бид нар хол байх ёстой юм бэ гэдгийг ярилцлаа. Ингээд дараагийн цөмөрөө сургалтаараа хүний биед орж ирэх чөлөөт энергийн урсгалуудыг яаж ихсгэв тал дээр
цөмөрийн ярилцсан. Ингээд та бүхэндээ нарантай байла. Түр баяртай.